Одоо би та нарт тийм юу hack мак биш л дээ, тийм нисэх арга маг, тийм янз бүрийн тийм юмнууд зааж өгнө. Зөө. Тийм hack мак ч юм уу. Одоо тийм зааж өгөх гээд World ороод ирсэн байна. Гэхдээ би Flat World нээх гэж мартаад. Йоо. Flat World нээх гэж мартаад зүгээр Infinite World дээр ороод ирсэн. Йоо. Одоо бичлэг зогсоохоор одоо зүгээр дуун зөрөөд унаа ядаргаа. За нэг зөөлхөн газар мазар одоо яах юм бэ? Энд зогсноод. За, юуны түрүүнд Elytra-гаа авна заяа. Нэгт. За. Энэ нэгдүгээр энгийн зүйл. Шоо, нэгдүгээр hack ч биш л дээ. Нэгдүгээр энгийн зүйл заяа. Энгийн зүйл ба hack зааж өгнө. За, тэгээ солиот аваад одоо тийм pocket заяа. Flight duration гээд энийг л авна шүү заяа. Тэгсэн бусд нь бол одоо би бусдыг авч харуулъя л та. За. За, энэ болохоор манай энгийн солиот, энэ болохоор өнгөтэй солиот. За, өнгөтэй солиотыг дуусч ирсэн. Тэгээ хараад өнгөтэй солиот болохоор ингээд амь хасаад байдаг болохоор. Тийм учраас ийм flight duration гээд ийм зориултын солиотыг авч хэрэглээрэй. За, яаж нисэх байгаа хэлэх нь болчлоо. За, одоо ингээд үсэх jump товчон дээрээ ингээд хоёр дарна заяа. Хоёр удаа. За, одоо харж байгаачлан үсэх товчон дээр ингээд хоёр ингээд нисэж байгаа. Тэгсэн солиотон дээр удаан дараад, за, энэ мэтчилэн нисэх байгаа. За, дараагийн зүйл болохоор та нар ер нь байшин байшин барихаас залхуураад тийм village энэ том болох гээд байвал ер нь энэ аргыг л хэрэглээ заяа. Q 8 V Structure block байгаа, тэр нь болохоор Structure void бол биш шүү манайхан. Structure block. За, ингээ жоохон байж байгаад орж ирэх. За, ингээ structure block ороод ирж байгаа юм заяа. Тэгснээ хоёр хэдүүлээ нэг бас байшин байв л та. Тэ зүгээр нэг юу хамаагүй те. Хамаагүй зүгээр ингээд байшин барьчих л та. Зүгээр овоохоо босгоо л тавьчих идэл. За, энийг мэддэг хүмүүс байвал алсаж болно. За, одоо ингээд энд илүү үгүй байна. Энд илүү үгүй. No. No. Yes, baby. За, ингэнгүүтээ заяа. За, одоо ингээд байшингийн маань хэсэг харагдаж байгаа заяа. Structure name гээд нэрээ өгнө заяа. Би зүгээр noob house гэж нэр өгчээ. Noob house. Noob house. За, size нь болохоор одоо 4 байх юм уу? Мэдэхгүй тийм. Size нь одоо юу байх юм бэ? 5 байх юм байна. А, яг зөв. Яг easy. За, тэгэхээр энэ 6. Тэгээ таазан жоохон тийшээ болчих. Яг стандартаар 4. За, тэгснэ хойшоогоо хэд байлаа? 5. Үгүй байна, 6 байна. Easy. Oh, fuck. Нэг нь харагдаад идэг. 6 6 6 6 6 5 юм байна. 5 биш бол 7. No. За, 6 6. За, ингээд save гэдэг дээр нь дарна заяа. Хасах нэгийг хасах хоёр болгочихвол яг уу. Биш юм байна. Нэг болгочих. Зайлаа. За, хасах нэгээ л байж да.. Тэг байвал. Йоо, яагаад ч болохгүй маа. За, зүгээр хасах нэг л болгоё. За, ингээд save гэдэг дээр дарна. За, одоо за марчиж энэ mod нь болохоор save шүү заяо. Одоо нэг газар гаргаж ирээ л та саяныхаа усыг. Одоо load гэдэг дээр load mod дээр заяо. Тэгснээ house noob house гэдэг. Одоо тэг structure-ийнхаа нэрийг бичнэ. Noob house. За, ингээд энэ газар гаргаж ирнэ гэж байгаа. За, одоо ингээд load. Ингээд easy. Одоо тэр noob house маань энд дахиад гараад ирж байгаа. Тэгээ structure нь арилгаж болно. Энийг нь хамгийн гол нь арилгахаа тийм засаж масаж болохгүй. За, corner гэдэг нь одоо яад юм бол corner энийг л ёстой мэдэхгүй. Structure name noob house. Ёстой мэдэхгүй юм. За, дараагийн за 3 дугаар энгийн зүйл. За юу. Тэр энгийн зүйл маань за бодоодохъё. За, жоохон нэг иймэрхүү. За, чадахгүй ч магадгүй, тэгтээ чадахгүй ч байж магадгүй байхаа. За, redstone ордог лөө. Redstone torch нэ redstone. Ийм хүчлүү. Юу вэ? Биш лээ, юу вэ? Ёо, таг мартчих. Биш байна. За, иймэрхүү юм байдаг. Тэр дотор зөвхөн ингэж яваад байдаг. Яа, би мэдэхгүй байна. Sorry. Sorry, guys. За, одоо нэг hack ч гэх юм уу та. Одоо энэ slime хооны хоёроос та нар нэгийг нь сонго заяа. Би бол хооныг сонгоно. Хооны блок. Зүг юм. Балт блок. За, тэгсэн soul sand хэрэгтэй. За. За. За, иймэрхүү болоод байна. Өө, биш ээ. Би мэдэв хаа. За, иймэрхүү юм заяа. Одоо та нар ингэж усан доогоор явхаас ингээд залхаад байгаа энэ slime тийм хооны блокийн дундуур ингэж яваад лифтээр гарах боломжтой байгаа. За, нэг иймэрхүү юм байна да. За, тэгээд хак дөрвөн хак байлаа. За, тэгээд төв зүй баяртай.